Өдрийнхөө хагас сайн болон бүтэн сайныхаа vlog ыг бичье гэж шийдээд. За, тэгээд ямар ч байсан надтай хамт байгаарай. Арчи, Бичка бид гуравтай хамт байгаарай. Сайн уу? Вьетнамд яа төрсөн өдрөөр байна. Хөөрхөн байна уу? Манай хөөрхөн дүү нар байна. Одоо ингэхээр гоё харагдчихна. Энд бас Вьетнамд явж байхдаа тэгээ анан чамаас зөвшөөрөл авах гэдэг. Нам маргааш ингээд төрсөн өдөр чинь болно шүү дээ. Тэгээд чиний төрсөн өдөр дээр чи ингээд vlog хийж болох уу гэж асуух гээд. Нэг жоохон хэсэг хэсгийг л бичээл явчих. Харин тийм тэгж амар бүтнээр нь угаасаа бичихгүй л дээ. Тэгээ нэг хальтал оруулна шүү дээ угаасаа. Тэгээд. За, баярлалаа. Гарцгаа. Нааш арай. Үнсэх юм уу? Мэ шилэж авч гарч Аа яа, би асуух ч сая. Аа, арчаарай. Зүгээр дээ. Нохоо самхдаа сам нь бас олон янз байгаа. Энэ бол тачир үстэй нохооны сам. За. Тачир үстэй нохооны сам ийм. Одоо тэр мэрийг энэгээр Энэ ингээд Bonnet гэсэн аймар хөөрхөн. Бид гурав одоо гэртээ ирж гин, тэгээ шууд ороод унтлаа. Маргаашийн vlog биш ээ, маргаашийн юу гэх юм? Маргаашийн бичлэгээр уулзъя гэх юм уу, юу гэх юм. Тэр чи хоол идэхээ хүлээж байна тийм ээ. За, edit. Хэдэн? Болох. Би энийг оруулнаа заа юу. Baby girl, what you doing? Why you mad? I your brother said 50,000 in Japan. Би баахан сууж байгаа юм. 50,000 in Japan. Why you mad? I just about to say 50,000 in Japan. I don't know in Japan, no way. I pull up in the club. Болтох шиг боллоо. Дээрх нь ямар. Бид хоёр одоо гарлаа. Тэгээд гарч дүүгийнхаа бэлгийг авна. Баяртай. Цэцэг тэгээд хунартай ус авъя гэж бодож байна. Хунартай усгүй болж байгаа энэ тэр гээд байсан байхгүй юу? Тийм болохоор хунартай ус авъя гэж бодож байна. Хэдэн хунартай ус үнэрлсэн. Тэгэхээр ямар ч байсан энэ чинээс Печкаг одоо орж ирэхээс хамгаая гэж бодоод би ганцаараа төрлөөд ороод ирсэн байхгүй юу? Ямар ч байсан тэгвэл эхний ээлжинд цэцгээ болгож гэж бодлоо. Юу нэ? Энэ амар хакер. Баярлалаа. Сайн байна уу? Happy birthday to you. Яа. Хит хит бүр шархан. Хэцүү л ач юу гэж Би намайг Баясгалан гэдэг ээ. Би 16 настай. Яа, Баясгалан гэдэг хэлээ. Үгүй юу юм чи? Чиний үсч юм. Ингэж урд юм. Чамайг дагана шүү. Одоо чамайг даган за баясаа. За яа. Чи хөдлөө. Одоо хаана юм бэ? Чи яаж зогсоод байгаа юм бэ? Үгүй харин тий тэгээд харин чи харин stand up зүүдлээгүй үстэй гэдэг гэсэн байхгүй юу? Харин skin зүүдэлж байгаа байхгүй skin. Ахан stand up тоглолоогүй. Би бас гарч байгаа. Гэтэ би би амар юм. Тийм амар бишлэг гэдэг те. Ерөөсөн. Би нэр цаанаас нь суугаа гэж бодсон шүү. Юу нэ? Энэ миний чамд өгөх хамгийн чухал үнэтэй нандин бэлэг шүү. Үргэлж хайрлаж яваарай. Таалахгүй гэж найзалтай баяртай шүү дүүгээ. За, Дотийн бэлгийг бид нарт харуулаарай. Бэлгийг бид нарт харуулаарай. Би амар жоохмаар гар салсан чинь. Зүнгэн дотор гэж зүнгэн. Би бас хаа. Бид хэд одоо Инкүлэгийн шинэ найзыг RJ-тэй уулзуулах гээ явж байна. RJ ямар reaction гаргахыг хамтдаа харцгаая. Энэ хөөрхөн амьтан унтаж байна. Элэнэ шир. Жавш жавш жа. Мундаг том залуу болоорой за юу. Эрүүл байгаарай за юу чи. Битгий өвдөөрэй за. Өөдөөс нь буцаад. Болох гээд байна нартай. Тэрийг хөөе. Овоо ир байна хөөе. Хөөе. Чи болохгүй. Аа. Тэгээд өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Таалагдсан бол subscribe and like дараарай. Bye.